2024 он болоод манай Монгол улсын хувьд болоод нэлээний таатай он байна гэж ингэж үзэж байгаа. За манай худалдааны гол түнш хятад улсын эдийн засгийн өсөлт 5%. Тунгатхгүй 6-аас 7 жилийн дараа дэлхийн хамгийн том эдийн засаг болно. Монголд үйлдвэрсэн бүх зүйлийг л авъя гэж байгаа шүү дээ. Ийм таатай боломжтой ийм цаг үед бол монголчууд бид ухаалаг зөв ажиллаж чадах юм бол хөгжлийн одоо маш их тийм боломж байна гэж ингэж үзэж байгаа. За би энд энэ өнөөдрийн энэ тавьж орж ирж байгаа тоо бол доотлын тоо байгаасаа гэж. Доот хязгаар байгаасаа гэж бодож байгаа. Эдийн засгийн одоо төр орлогын хэмжээ 2 их найд төгрөгөөр нэмэгдээд инфляц 8% та байна гэдэг бол Монгол улсын эдийн засагт бол өөрчлөлт гарахгүй. Ард түмний амьдралд өөрчлөлт гарахгүй. Яг энэ төлөв дээр бол. Тэр нь хоёр төрөм төврийн орлогч нөгөө өөнийхөө өсөлттэй л яваад өгч шүү дээ. Тийм учраас Монгол улсын хөгжлийг өөдрийг хараач гэж. 23 оны төсвийг баталж байхдаа би хэлсэн. Маш гэтгэн арга хэмжээ авахд бол 1.5 их найд төгрөгийн төсөвтэй нэмэх боломж байна. Тэн 200 төрөм төврийн нэмсэн. Одоо энэ тэмүүлэн мэдэж байгаа. Төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл нэг их найт төгрөгийн ашигтай байгаа шүү. Статистик яриад байгаа шүү. Би өөрөө санаанаасаа зохиогоо шүү. Яагаад ашигтай гарч яана? Орлого яагаад нэмэгдвэ гэдэг юм гэхээр бид нэг том бодлого явуулаад их мундаг юм хийсэн бол байхгүй шүү. Нүүрсний үн тэрний одоо үн тооны өсөлтөөс гарч ирж байгаа шүү. Нүүрсний үн онж байна л гэж. Бай унаагүй баг. Монголын нүүрсний үн удаад байгаа. Энийг яагаад ингэж яах гэхээр нөгөө биржийн үйл ажиллагааг эсэргүүцчихэд хүмүүс холбогдох тэр авдаг хүмүүс цаана очиж нийлээд биржээр нүүрс авахгүй гэсэн ийм л одоо бодлого яваад байгаа байхгүй. Биржийн хуулийг батлаад өглөө засгийн газар тэр нүүрс авдаг улсуудтай уулзалт хийсэн үү? Тогтолцоо хийсэн үү? Монголд одоо ийм хулгай зэлгээ гараад байна. Биржээр худалт яа. Энийг дэмжиж өгөөч гэж уулзалт хийсэн үү? Байхгүй шүү. Энэ оны 4-р сард одоо 19.6 сая тонн нүүрс гарсан. 20 сая нүүрс гарсан. Үлчиж байгаа 8 сард бол яг энэ ирчээр ажиллах юм бол 60 сая гарах боломж байгаа. Тэгэл 50-аар ороод ирчихэв. Эхний 4 сард 7.1 их 80 төгрөгийн орлого Монголын төсөвд орж ирсэн. Яг 23 онд энэ ирчээр ажиллах юм бол 21.3 их 80-аас орчим одоо орлого болох боломжтой. Гэт 21.1 гээд ороод ирж байгаа байхгүй. Ингиж хөгжлийг ингиж гутран хааж төлөвлөж болохгүй шүү дээ. За манай улс эхний 4 сард бүгдээр нь хаттард тусдаа 5.7 тэрбум долларын худалдаа хийсэн. Энэ үлдэж байгаа 8 сарын хугацаанд ингээд энэ ирчээр ойцвол 17 тэрбум долларын худалдаа хийх хэрэгтэй. Тэгэхээр 14 тэрбум доллар гэдэг. Энэ сүүдэр эдийн засгийн тага тэмцээч. Энэ далд эдийн засгийн ил болгооч. Сүүдэр эдийн засгийн наранд гарах боломжууд байна. Энэ сүүд маш их хэмжээний далд эдийн засаг орлого дайшлах боломжууд байна. Энэ дээр ажиллах хэрэгтэй шүү дээ. Монгол улсын төсөв мөнгөтэй болох хэрэгтэй. Хөрөнгөлтэй болмоор байгаа. Энэ хөрөнгөлтэй хүнийхээ хөгжилд улстай хөрөнгө оруулах ийм шаардлага бол байна. Эдийн засгийн өсөлтийн одоо хүртээм шалах өгөөж байна. Манай эдийн засгийн өсөлт ядуурлыг одоо дэвэргээд байгаа шүү. Нэг хувийн эдийн засгийн өсөлт ядуурлын 0.6% өсөж чинь гээд нэг судлаачин гаргацсан тоо байгаа шүү. За ингээд 8% нэмцлээ хастаа байдаг. Манай бизнесийн одоо би гол бизнес одоо дотоо чиглэлд явж байгаа. Дотоо чиглэж байгаа бизнес хийж байгаа болсод 8% нэмцлээ хастаа байхад бол хөгжих асуудал бол байхгүй шүү. Нэг бол шударга ус нь тогтно. Нэг бол үнийн өсөлт гарна. Ийм л байдалтай л байна л дээ. Ноёдлогоо төсөлтөйгөө маш сайн ажиллах шаардлагатай. Энэ сайдууд нь алга болчих юм одоо тэгээд. Ингээд юм яриад байх хэрэгтэй ч юм уу, хэрэггүй ч юм уу. Улсын хурлд хүндэтгэлтэй хандмаар байна засгийн газар. Хөгжлийн сайд нь алга, сангийн сайд нь алга. Эсвэл үл тоогоод байгаа юм уу? Монгол улсын хөгжлийг ингэж одоо готрог харь цаанаар болохгүй шүү. Монгол улсын төсвийг
22-аас 24 их 80 төгрөг болох боломж байгаа ш. За одоо